Боргон хоньны махан наадман Бурятийн оршин суугчид болон жуулчдын дунд хэдийн нэр хүндтэй болсон үйл ажиллагаа юм. Жил болгон тус наадамд 10,000 гаруй хүн өрөлдсөн ирдэг байна. Энэ удаа зохион байгуулагчид хоолны болон соёлын өргөн хүрээтэй хөтөлбөр бэлтгэжээ. Бид 30 хоноор 30 орхиг хийхээр төлөвлөж байна. Энэ бол бэлтгэхэд нэлээд уур чадвар шаарддаг дээд зэргийн үндэсний хоол юм. Монголоос 15 тоогооч ирнэ. Наадмын үеэр спортын тэмцээн уралдаан, гар орчуудын үзэсгэлэн худалдаа, тоглолт, төрөл бүрийн уралдаан болно. Тухайлбал анх удаа Өмнөд Бурятийн мисийг шалгаруулж, шилдэг загвар зохион бүтээгчийг тодруулах юм. Энэ бол зөвхөн хоолны баяр биш ээ. Жидийн дүүрэг төдийгүй нийт Бурятийн брендийг сурталчлах хүчрхэг хэрэгсэл юм. Мөн хөдөө аж ахуйн үйлдвэрлэгчид фермерүүдэд дэмжиж тэдний үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн хөдөлмөрийн үр дүнг шин түвшинд гарах боломжийг бүрдүүлж байна. Наадмын талбайд томоохон тайз, сарвч, майхан байгуулж, оролцогчдоос азтан шалгаруулан машин гардуулна. Баярын үйл ажиллагаа 6 дугаар сарын 20-нд Жидийн дүүргийн Атаган булаг хэмээх газарт болох юм. Өнгөрсөн онд Бурятийн төсвийн орлого 120 тэрбум гаруй рубль, харин зарлага нь 127 тэрбум рублээс давжээ. Төсвийн хөрөнгийн дийлэнх хэсгийг нийгмийн салбарын хөгжилд, тэр дундаа боловсрол, шинжлэх ухаан, эрүүл мэнд, иргэдийн нийгмийн хамгаалалд зарцуулсан байна. Иргэдийн тодорхой бүлгүүдэд үзүүлэх нийгмийн дэмжлэгийн арга хэмжээд 2.5 тэрбум рубль, нийгмийн үйлчилгээний тогтолцоо шинжилгэхэд 3.4 тэрбум рубль, их хүүхэд гэр бүлийг төрөөс дэмжихэд 5.2 тэрбум рубль, ахмад наснуудад дэмжихэд 4.8 тэрбум рубль тус зарцуулсан. Эдийн засгийн нөхцөл байдал хүндрэлтэй байсан ч эрх баригчид иргэдийн өмнө хүлээсэн үүргээ бүрэн дүүрэн биелүүлжээ. Хүнд нөхцөлд байгаа бүх нийгмийн бүлгийг дэмжих нь бидний гол зорилт байсан. Бид нийгмийн үүргээ бүрэн хэрэгжүүлсэн. Энэ бүгд найрамдах улсын төсвийн тухай хуулийг хэрэгжүүлэхэд баримтлсан үндсэн чиглэлүүдийн нэг юм а. Парламентын гишүүд бүгд найрамдах улсын орлого жилээс жилд өснө нэмэгдэж байгааг онцоллоо. Өөрийн их үүсвэрээс бүрддэг орлого маань аль хэдийн 60 тэрбум рубль төгссөн байна. Өмнөх жилүүдэд харьцуулахад энэ үзүүлэлт 30-40 тэрбум рублийн хооронд байсан. Мөн холбооны төвөөс олгодог буцалтгүй тусламжийн хэмжээч мэдэгдэхүйд өсөж байна. Энэний зэрэгцээ төсвийн зарлагч нэмэгдэж байгаа учраас байнгын хороодын дарга нар төсвийн орлогыг нэмэгдүүлэх саналуудаа дэвшүүлжээ. Бидний гол санал бол жижиг дунд бизнесийг дэмжих асуудал байна. Учир нь төсвийн орлогын үндсэн их усврыг энэ салбар бүрдүүлдэг. Мөн нийгмийн чиглэлийн бизнес эрхлэгчдийн талаар ярилцсан. Бизнесээ эхлүүлэх шаардлагатай олон хөнгөлөлттэй бүлгийн иргэд байдаг. Тэдэнд төрийн дэмжлэг зайлшгүй хэрэгтэй. Бид төрийн хөтөлбөрүүдийн санхүүжилтийг нэмэгдүүлэх, мөн хөдөө аж ахуйн үйлдвэрлэгчдэд нэмэлт татврын хөнгөлөлт үзүүлэх санал гаргасан. Тухайлбал хөдөө аж ахуйн нэгдсэн татврын хувь хэмжээг тэглэх замаар үйлдвэрлэгчдийн ашгийг өөрт нь үлдээж, үйлдвэрлэлд өргөжүүлэхэд дахин хөрөнгө оруулах боломж бүрдүүлэхийг санал болгож байна. Эдгээр санал зүйлэмжийг эх оны төсвийг боловсруулахдаа авч үзэн тусгах юм байна. 112 заявок. Распутиний нэрэмжит үндэсний утга зохиолын шагналын 5 дахь улиралд Оросын албаны улсын 33 бүс нутаг, түүнчлэн Их Британи, Гүрж, Казахстан, Киргиз, Франц улсаас нийт 112 бүтээл иржээ. Гэвч эдгээрээс ердөө 5 оролцогч шилдгээр шалгарсан байна. Ялагчдын дунд Москва, Красноярскийн хязгаар, Якутскийн зохиолчид багтжээ. Харин эрхүүгийн түүхийн шинжлэх ухааны доктор Станислав Голдбард Аклопковын нэрэмжит эрхүүгийн академик театр дах Распутиний сүүлчийн хугацаа 2008-аас 2023 оны ялалтын түүх болсон нэгэн жүжигийн түүх бүтээлээр нь тусгай диплом гардуулсан байна. Сүүлчийн хугацаа туужаар бүтээсэн жүжигийн хувь заяаг судлах нь надад маш сонирхолтой санагдсан. Учир нь энэ зохиол анханасаа тайзны бүтээл болон боловсруулагдаггүй байсан. Харин театр түүнийг жүжиг болгон тавьж улмаар энэ театрын хамгийн амжилттай бүтээлүүдийн нэг болсон юм. Энэ номын онцгой зүйл нь бид жүжигийг тавихтаа ашигласан их зохиолын
хувилбарыг олж факсимиле хэлбэрээр хэвлэн нийтлсэн явдал юм а. Награждение лауреатов. Шагнал гардуулах ёслол эрхэм мужийн Волчанов Сибирский нэрмжит улсын шинжил ухааны төв номын сандлууллаа. Хүндэт зочдын дунд эрхэм мужийн захирагч Игорь Кобзев, шагналын хяналтын зөвлөлийн дарга Оросын номын холбооны ерөнхийлөгч Сергей Степашин болон шүүгчдийн бүрэлдэхүүн багтжээ. Оросын номын холбоо болон бүс нутгийн засаг захиргаа нэрт зохиолч, нийтлэлч, нийгмийн зүтгэлтэн Валентин Распутиний дурсгалыг мөнхжүүлэх, авьяаслаг зохиолчдыг тодруулан дэмжих зорилгоор энэхүү үндэсний шагналыг байгуулсан байна. Өнөөдөр энэ шагнал урд өмнөхөөсөө илүү ач холбогдолтой болсон гэж бодож байна. Яагаад гэвэл Распутин Оросын газар нутаг, Орос ард түмэн эх орноо хайрлах сэдвээр бүтэлээ төрөдөг байсан. Ирэх жил эрхүү муж епарх Валентин Распутин, Александр Вампилов нарын ой дөхөн Игорь Ивановичтэй ярилцаад зохион байгуулах хороо байгуулахад тохиролцсон. Мөн ирэх жилийг Распутин нэрмж дутуу зохиолын жил болгон зарлах хүслийг Оросын холбооны улсын ерөнхийлөгчид тавихаар төлөвлөж байна. Ийм жишг бидэнд бий. Бид өнөөдөр сэхлэн салбар хоорондын хамтын ажиллагаагаа эрчимжүүлэх хэрэгтэй. Ирэх жил Александр Вампилов болон Валентин Распутин нарын мэндэлсний 90 жилийн ойг өргөн хүрээнд тэмдэглэх боломжийг бүрдүүлэх шаардлагатай. Эрхүүчүүд бидний хувьд эдгээр хүмүүсийн түгээж байсан эрч хүч, хүнлэг харилцаа, сайн сайхан, шударгаас харилцан ойлголцол, хүндлэлийн үнэт зүйлсийг дахин мэдрэх нь тун чухал юм а. Дарья Андреева, Артур Рощупкин специально для программы «Новости». Ойдлын цехэд өнөөдөр ажил буцалж байна. Машинууд тасралтгүй дуурч, ойдлолчид ажилдаа бүрэн төвлөрчээ. Өнөөдрийн чухал шалгалтын даалгавар нь орны давууны иж бүрдэл оёх юм. Ирина Симеонова энд ирэхээс өмнө тогооч мэрэгжлэр суралцж байсан ч багаасаа сонирхож ирсэн ойдлын ур чадвараа хөгжүүлэхээр шийджээ. Өнөөдөр юу хийж байна вэ? Дэвсгэр тавуух хийж байна. Он цүнлэгээ авахын тулд яах ёстой вэ? Төгс болох хэрэгтэй те, сайн оёх хэрэгтэй. Тэгш ойж гоё харагдана. Тэгш гурвал гарах хэрэгтэй л те. Нэг юм давуу ямар хугацаанд оёх вэ? Яаж оёхоос шалтгаалаад 10-аас 20 минут. Өнөөдөр хэдий хийх ёстой вэ? Одоо бол нэгийг гэхдээ хүнчлийн давуу бас би нэг өдөрт цогцоор нь хийж чадна. Иголочка мини ателье энэ оны 5 дугаар сард техникумын дэргэд нэгдсэн байна. Одоогоор эрүүл мэндийн онцлог хэрэгцээтэй 8 залуу энд мэргэжлийн сургалтад хамрагдаж байна. Хөтөлбөр нь практик сургалтад тулгуурладаг бөгөөд ингэснээр суралцагчид, өөрөөр хэлбэл сонсогчид хамгийн их ур чадвар эзэмших боломжтой юм. Манайд суралцагчид орны давуу, ширээний бүтээлэг зэрэг энгийн бүтээгдэхүүн оёх, мөн хувцсны жижиг завсар хийхийг сурдаг. Эдгээр нь амьдралд ч ирээдүйн ажил хөдөлмөрт ч хэрэг болох эрэлттэй ур чадвар юм. Төгссөний дараа суралцагчид албан ёсны үнэмлэх авах бөгөөд энэ нь цаашид ателье болон үйлдвэрлэлийн байгууллагад ажилд ороход нь туслана. Гэхдээ үүнд хүрэхийн тулд тэднийг дахин 9 сарын сургалт дадлага хүлээж байна. Харин эхний үр дүн аль хэдийн харагдаж эхэлжээ. Онцлог хэрэгцээтэй ойдлолчид өөрсдийн байнгын үйлчлүүлэгчтэй болж анхны бие даасан захиалгуудаа авч эхэлсэн байна. Анатолий Тюльнев. Якутск хотод ногоон байгууламж нэмэгдүүлэх ажил 3 байршилд идэвхтэй өрнөж байна. Тухайлбал Леоновын гудамжинд одоогоор 650 ширхэг гацуур болон алюминий модны суулгац тарьж байна. Энээс гадна долоог нь хуайс зэрэг буд сөг тарих ажээ. Ажлын чанарт онцгой анхаарч байгаа бөгөөд ажилчид хатсан мөчөр моддыг цуглуулan суулгацын доор байршуулж, ургалтын суурь нөхцөлийг бүрдүүлж байна. Бид Ларионовын гудамж Роман Дмитриевийн нэрмжит далангийн үргэлжлэх хэсэгт ажиллаа үргэлжлүүлж байна. Энд олон жилийн өмнө хатаж өгсөн мөчрүүдийг зуулуулад амьд хашаа болгон мод тарих газруудын шуудуунд байрлуулж байгаа. Энэ нь Австрийн эрдэмтэн хойлцрын аргыг ашиглаж байгаа хэрэг юм а. Энэ арга нь ган ачигтай нөхцөлд туслага хангалтгүй үед ургамал амьдрах илүү сайн үндэслэхэд тусалдаг. Үүнтэй ижил ажил, цирк болон автобуудлын хооронд орших Паярковын гудамжинд мөн хэрэгжинэ. Түүнчлэн эхийн цэцэрлэгт хүрээлэнгд огжуулж, зүлгийг нь шинжлэхээр төлөвлөжээ.
Мод бут сөөгөөс гадна Якутск хотод жил бүр хэдэн 100 мянган цэцэг тарьдагмаа. Эдгээр нь 10 гаруй төрлийн ургамал бөгөөд хилэнцэд цэцэг Тинерария, Алиссум, Лобели, Виола зэрэг багтдаг юм. Гэхдээ хамгийн их хувийг ямар ч цав агаар төсвөртэй арчилгаа бага шаарддаг бетоны цэцэг эзэлдэг. Якутск хотод ихэвчлэн хотын нөхцөлд дасан зохицох чадвартай, төсвөртэй, арчилгаа бага шаарддаг ургамлуудыг тарьдаг. Цэцгийн тогтчлтын ажил жил бүр уламжлал ёсоор хотын бүх дөрөвт явагддаг бөгөөд техникийн даалгаврын дагуу бүх тарилтын ажлыг 6 дугаар сарын 16-ны дотор дуусгах ёстой. Харин хотын оршин суугчид хотын өнгө төрх өөрчлөгдөж байгааг анзаарч байна. Өөрчлөлт мэдрэгдэж байгаа. Сүүлийн үед хотын даргын бодлого Арктикийн нөхцөлд ногоон байгууламж хөгжүүлэх мэргэжлүүдийг татан оролцуулахад чиглэж байна. Би өөрөө туршиж үзэхэд олон ургамал ургадаггүй, эсвэл хүснээр хөгждөггүй байсан. Харин сүүлийн үед тарьж байгаа суулгацууд илүү оновчтой санагдаж байна. Сүүлийн үед хот улам ногоорч байна. Цэцэг мод их тарьжээ. Маш сайхан байна. Энэ маш чухал. Манай нутагт ногоон байгууламж ховор штэ. Харин одоо маш их хэмжээгээр мод ургамал тарьж байгааг анзаарч байна. Сарын дунд гэхэд хотын бараг бүх хэсэг шинэ мод ургамалаар чимэглэгдэх боловч ажил үүгээр дуусахгүй. Цэцэгсэх жил бүр шинээр тарьдаг болох мод бут сөг жилээс жилд өсөн торнож 10 жилийн дараа хотын гудамжууд өтгөн ногоон мод бут сөөгөр хүрээлэгдсэн үзэсгэлэнт төрхтэй болох юм. Тимур Колмогоров, Семен Семенов, Якутск. Энэ жилийн хөл бөмбөгийн дэлхийн аварга шалруулах тэмцээнд рекорд тогтоосон 48 баг оролцож байна. Америк нэгдсэн улс, Мексик, Канада гэсэн 3 улсад зэрэг болж байгаа тус тэмцээн түүхэндх хамгийн том хэмжээний дэлхийн аварга болох төлөвтэй байна. Тэмцээний эхний өдөр Бээжин хот дахь албан ёсны бүтээгдэхүүний дэлгүүрт хөгжүүн дэмжигчид олноор цугларчээ. Энд албан ёсны тоглолтын бөмбөгөөс эхлээд зөөлөн тоглоомын бэлэгдэл хүртэл төрөл бүрийн бүтээгдэхүүн худалдаалж байна. Би хэд хэдэн дурслын зүйл худалдаж авахыг хүсэж байна. Дэлхийн аварга 4 жилд нэг удаа болдог шүү дээ. Энэ жижиг дурслын зүйл их гоё харагдаж байна. Цүнхэн дээрээ зүйл бүрт сайхан байх болно. Харин өөр нэгэн худалдан авагч дэлхийн аваргын цомын хуулбарын өмнө саатжээ. Энэ үнэхээр онцгой зүйл байна. Би үүнийг олон жилийн турш нандинан хадгална. Томоохон цахим худалдааны платформуд дэлхийн аваргатай холбоотой бараа бүтээгдэхүүний борлуулалт 150 гаруй хувиар өссөн талаар мэдээлж байна. Тэд тэмцээн үргэлжлэх тусам эрэлт улам нэмэгдэнэ гэж үзэж байгаа. Бээжингийн алдартай худалдааны бүсэд байрлах спортын дэлгүүрт хөгжүүн дэмжигчид тэмцээнд оролцож байгаа бүх багийн бэлэг тэмдэгтээ өмсгөл худалдан авах боломжтой. Би 2014 оноос хойш Германы жигшээ багийг дэмжиж байгаа. Өнөөдөр л Бээжинд ирээд энэ дэлгүүрээр орж Германы багийн өмсгөл худалдаж авлаа. Ингэснээр хүүхэд насны мөрөөдлөө биелүүлж байна. Спортын барааны дэлгүүрийн мэдээлснээр худалдаалж байгаа хөл бөмбөгийн ихэнх бүтээгдэхүүн Хятадд үйлдвэрлэгддэг аж. Мөн Хятадын өмнөд хэсгийн Гуандун мужид дэлхийн аваргын албан ёсны тоглолтын Adidas Trionta бөмбөгийг үйлдвэрлэж байна. Бөмбөг бүрт өндөр давтамжийн мэдрэгч суйрлуулсан бөгөөд энэ нь бөмбөгний байрлалыг хянаж шүүгчдэд шийдвэрээ илүү хурдан шударгаар гаргахад тусалдаг. Мэргэжилтнүүдийн үзэж байгаагаар дэлхийн аварга шалгаруулах тэмцээн цар хүрээлэгээрээ олон салбарт хөрөнгө оруулалт татах хөшөөрөг болох юм. Мексик, Канада, Америк нэгдсэн улсад болох хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулалт тэмцээн дан ганц спортын арга хэмжээ байхаа болж спорт, аялал жуулчлал, соёл, нийгмийн салбарыг нэгтгэсэн бүхэл бүтэн экосистем болон хөгжиж хэдэн зуун тэрбум юаний үнэлгээтэй зах зээлийг бүрдүүлэх болно. Чао ragazzi. Сайн уу залуусаа. Би ирлээ. Лео профессор байна. 2 сар гаруй өмнө Ючен Ли богино хэмжээний бичлэгүүд нийтэлж эхэлжээ. Тун удалгүй 11 настай блогерын хаягийг 100,000 орчим хүн дагдаг болсон байна. Эхэндээ би үүнийг зүгээр л хөвчлөлтэй зүйл гэж бодож байсан. Учир нь олон хүн надаас хятад хэл зааж өгөхийг хүсдэг байсан юм. Гэхдээ гинэт ийм олон дагагчтай болсон дараа илүү их хариуцлага мэдрэх болсон. Бичлэгийн талбар нь тэрний гэр, хашаа, сургууль болон Италийн зүүн хойд хэсгийн жижигхэн хотын гудамжууд болжээ. Харин бяцхан профессорын продюсероор аав нь ажилладаг байна.
Энэ бичлэг ийм их алдартай болно гэж би огт төсөөлөөгүй. Одоо хүмүүс маань маш олон дагагчтай болсон болохоор цаашид ч эрг ирж хүчээ түгээж бусдад урам зориг өгсөөр байна гэж найдаж байна. Юучен лигийн гэр бүл 8 жилийн өмнө Хятадаас Итали руу нүүж иржээ. Өдгөө Монтебеллоно хотод профессор Лио олонний танил хүн болжээ. Би маш их баярлагдав. Хүмүүс надтай мэдлж заримдаа хамт зураг авахыг хүсэхээр бүрт сайхан санагддаг. Лиогийн хувьд блог хөтлөх нь зүгээр нэг хобби биш. Тэрээр энэ аргаар дэлхийн өнцөг булан бүрийн хүмүүст Хятадын соёлыг танилцуулж байна. Заримгийн юу гэдэг вүлээ? Зарим хятадаар бинчилин гин. Түүний хамгийн олон үзэлттэй бичлэг 2 сая гаруй хандлт авчээ. Харин профессор Лио түүний продюсер А болон гэрийнхэн нь үүгээр зогсох бодолгүй байна. Дахин уулзтлаа баяртай. Баяртай. Гермиона Китсон, Денис Чижов, CGTN.